Яруу найрагч Жамсрангийн баян мөнхөө ээжигээ нь дурсахуй. Инээмсэглэл нь үргэлж буран байсан. Итгэл нь дандаа уран байсан. Сургаал нь үргэлж судар байсан. Сэтгэл нь дандаа сүү байсан. Гэр дүүр нь наран байсан. Гэрэл цацарсан хайр байсан. Хизээч дундардаггүй буян байсан. Хэнийг ч ялгадаггүй өглөг байсан. Духан дээр үнэрлдэг бурхан байсан. Дуунд мөнхөлмөр игшиг байсан. Дундуурыг дүүргэдэг шидтэн байсан. Дулаахан дэнцсэн нөмөр байсан. Харанхуй гийгүүлдэг саран байсан. Хайлган зөөлөн бүүвэ байсан. Сүрж дээрэхгүй ухаан байсан. Сүгдэж мөрөгдөг шүтэн байсан. Энэрл дүүрэн дэлхий байсан. Эрдэмэн нундарсан ухаантан байсан. Ингэрэн гоёхон үнэр байсан. Эгэлхэн нэгэн ихэн байсан. Агшин бүр багшин байсан. Алдааг өөчлөдөг инэрл байсан. Ам туралдаг тогооч байсан. Аашин янзаараа нам байсан. Хүн чанар мөн чанарын дээд нь байсан. Хүндэл хайрын дуурайлал байсан. Жинтэйхэн зэмлэл нь сургаал байсан. Жижигхэн хөөрхөн буурай байсан. Яруу найрагч Жамсрангийн баян мөнхөө 2024 оны 9 сарын 26